Надаас хэзээ ч нисэхгүй гээд чиг үүрээгээд ирсэн миний дагин. Түнд минь энэ дэлхийд энэ зөвхөн миний охин. Чинийхээ бяцхан зүрхний агуу их хайрыг мэдрэх өрхөн. Бурхан нүдтэй цөлхөн харцтай миний бурхан. Энэ би тан алхахдаа л ингээ явахдаа ингээ би ингээ жоохон юм чи би ингээ жоохон юм чи аа ингээ. Алтан торох шиг аашин дээр нутаг санаа. Бүдүсасаа бүдүсасаа Бүлэс өндөр нүгэ донтдог шөнөрөн дээр гуниг хураагаарай. Дүрсмийг мартаж өнөөдөр амьдарч өрөөлийг уучлж өөрийгөө хайрлаарай. Ертөнц чиний эсрэг юм шиг санагдвал чи миний бүх ертөнц гэдгээ санаарай. Ажил ихтэй үедээ аван санаа залгаад дийлэн. Алган чинь шар охин авээга дийлэн. Хорвоотой танилцах хур минь асуултуудаар булан. Хоёулаа яриа суухтаа хэлэн тань шиг хүн болно. Чинийхээ бахархал байж чадвал за тэгээ болоо явчих. Бодох нь нулимс сунгахаараа зүрх аваа чинь. Хайда нэрэл зүргээ хараад байгаа юм шиг санагдана. Яаж дөрөө хараа ингэж төрдөг хүн бэ чи чинь? Аав нь чиний төлөө юуны ч өмнө бүтэхгүй байж чадна. Аав нь чиний урмыг хугалахгүй тул бүгдийг нь хийж чадна. Аав нь чиний инээхийг чинь сонсох бүртээ сэтгэл цадна. Алаг дэлхийн аав бүхэн үрийн заяаг засна. Алтан торох шиг аашин дээр нутаг санаа. Бүдүсасаа бүдүсасаа Бүлэс өндөр нүгэ донтдог шөнөрөн дээр гуниг хураагаарай. Дүрснийг мартаж өнөөдөр амьдарч өрөөлийг уучлж өөрийгөө хайрлаарай. Ертөнц чиний эсрэг юм шиг санагдвал чи миний бүх ертөнц гэдгээ санаарай. Надаас хэзээ ч нисэхгүй гээд чиг үүрээгээд ирсэн миний дагин. Түнд минь энэ дэлхийд энэ зөвхөн миний охин.